3 бууз ороод дүүрсэн. Дөрвөн бууз оруулъя. За 4 бууз ороод дүүрч. За тэг. Энэ ажааг аяах шастаг болохгүй. За. Ээ жижиг аяг. Аяж аяг штэ. Юу ч орохгүй. Болноо болноо зөндөө. Асгараад байна. Дөрвөн баяжл орлоо гэжээ. Дүүрэн дүүрэн гэж. Ээ бурхан минь ээ. Охин ирээ зүү юугаа авчраа гоё цаг ийлээ. Одоо ингээд 6 сарын 1-нд тэнгэр ханга гоё үед ингээд цаагаа хийгээд энэ хүүхнүүд одоо хийн хийн гээл дараалаа сууж штэ. Манай хүүхдүүд. 9 догоо цоогш ус бэлдсэн шүү дээ. 9 догоо гэдэг байгаа. За би хөзрөөч тоглоё. 9 догоо цаг гэж гар минийхаа суу минийхаа суу гэл дуу. Миний гамттай миний гамттай гэл дуудаа сууж байгаа юм. Намтай нөгөө шат. Та гинийх нь амттай гэдэг дуусууд ирэхээр шалах юм болов. Штэ. За нөгөө супер азтны маань он залууд хоёулаа хараар харагдчих байна. За мөн 3 дугаар азтны маань iPhone 17 Pro Max-д харагдчих шүү манайхан. За суглаа маань 80% та болсон байгаа. Одоо хэдүүлээ 20% одоо газ дүүргээд 100% болгоод тэгээд азтангуудаа тодруулъя. Ерөнхийдөө бол 16 азтан тодорноо. За хурдан хөлөг байгаа. А бүтэн хонь байгаа. За мөн дээр нь бэлэн мөнгөний 6 азтангууд тус. За өнөөдөр бас шуурга салхитай. Ер нь ойрын өдрүүдэд айгүй дарханд шуургатай байна. Тийм учраас ажил хийхэд айгүй төвхтэй байна. Ялангуяа одоо шороо хүрцдэхэд одоо нүдрөө шороо ороод цемент зуурахад одоо урдаас бүргээд нүдрөө ороод тэгээ салхитай байхаар бас аюу салхинд бараг салхинд түрцсээр л ядарч. Одоо бууцтай цай гэх юм уу? Нөгөөд чинь тоглоод шуугилдаад байхаар нийш ороод ирсэн. Хөдөлмөр цусланд 20 хүүхэд авнаа манайхаа. 20 хүүхэд авна. Энэ жилдээ бол нэх олон хүүхдээр эхлэхгүй. Эхний жилдээ нэг 20 хүүхдээр эхлээд ингээд багаар эхлээд туршлагажаад ингээд явъя гэж бодож байна. За ер нь 3 3 дугаар ангийн хүүхд, ер нь 2 дугаар ангийн хүүхдээс дээш хүүхдүүд авъя гэж бодож байна. 20 хүүхд учраас маш хурдан дүүрнэ гэж бодож байгаа шүү манайхаа. За эхний 10 хүүхдийг нь бол хямдралтаа аваад дараачийн 10 хүүхдийг нь бол үндсэн үнээр авна гэж сэтгэж байна. Хүүхдээ гоё хөдөлмөр цусланд явуулъя гэж бодож ивэл бас оруулаарай. Том цагаан аягаар гүртэл тавилаа манайхаа.